хотлыг бас хавхар хийсэн. Хийц бүгд байна. Бүх одоо дараа нь тань үзүүлчих задар. Энэ бүгд задар. Төрийн албыг 60 тэрбумаар үнэлж төрийн эрх мэдлийг хуульбасаар авахыг завдсан хэрэгтэй буруутгагдсан нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргалсан Сандуу Монгол Ардын намын гишүүн Ганбаатар нарт холбогдох хэргийг шүүхурл энэ сарын 7-нд Баянгол дүүргийн шүүхэд болно. Тэгвэл сайхан энэ хэргийн урдчилсан хилцүүлгийг шүүхтэр хийхэс хэдхэн өнгийн өмнө Сандуу цэнзэргүй яриа нэвтрүүлгээр энэ хэргийн тухай анхудаа амнээс юм. За тэрээр ийм яриа сонссон нь үнэн гэхдээ энэ схем хэрэгжээгүй. Улсын хурлын даргалсан им инх болд гэдэг хүн тухайн үед байгаагүй. Харин одоогийн Монгол Ардын намын дараа хөрсөх хоёр эрдэнэ 60 тэрбумын гэх схемийг мэдэж байсан гэх утгатай зүйлийг ярьсан байдаг. Тэгвэл Сандуу 60 тэрбумын хэргийн талаар яагаад гинэт амнэх болов гэдг нь өөрөө энэ хэргийг замхруулах эхний алхам хийгдчих байхыг үгүйсгэхгүй гэдгээ засгийн газрын хэрэглэх газрын дараа Ой Эрдэнэ өнөөдөр хэллээ. Гэхдээ нэг сонин зүйл байгаа. Тэр нь юу вэ гэхээр яагаад яг шүүх рүү очих үед одоо Сандуу мэдгэл хийвэдэг бол надад бас их сонирхолтой санагдаж байгаа. Шулуухан хэлэхэд хоёрдугаарт маш их тийм өөртөө ихтгэлтэй өмнө нь ярьж болох одоо зөндөө хугацаа өнгөрсөн шүү дээ. Тэр чинь одоо чин зунжанга намаржанга юм боллоо тий. Тэрэн дээр огт ямар ч байр суурь илэрхийлээгүй мөртлөө яг тэр өдөр одоо байр суурь илэрхийлж байгаа бол надад бас жоохон тийм хардах үнсэл төрүүлсэн одоо нуугаад яхав. Нэг өөрөлөл энэ хэрэг бас замхарах шат руугаа явж байгаа юм шиг байгаа гэж зүгээр бодгцэн. Яг миний л одоо хувийн байр суурь шүү дээ тий. Тэг яг энийг дахиад нэгтэлж харах хэрэгтэй байна. Энэ бол одоо өөрөө их тийм том агуулгатай хэрэг. За тэрэн дунд сүүлрүүгээ одоо дүгнэлт юу болж байна вэ гэхээр им инх болт гэдэг хүн бол огт байгаагүй болж хувирч байгаа. Тий, тэгээд одоо 60 тэрбумыг одоо тийм ээ зохион байгуулсан хүн бол Ой Эрдэнэ. За тэгээд тэнцээ одоо хөрс сүх гэдэг хүн бас байсан гэдэг ингээд юм болж байгаа. За сайхан улсын хурлын гишүүн Ой Эрдэнэ, Бат Эрдэнэ, Ган тулга нарын хинтээгээс сонгогдсон 3 гишүүний намынхаа хүнийг Мятын дэд захирлаар томилуулах хүсэлтэй байгаа бичиг ил болсон. За энэ бичиг яагаад гинт ил гарав? Сандуу 60 тэрбумын талаар яагаад ам нэв? За энэ бол цаана Ой Эрдэнэ хөрсөх нарыг 60 тэрбумын нэг тал болгон харагдуулах гэсэн зохион байгуулалттай ажил. Иймээс энэ хэргийг шүүх хэрхэн шийдэх вэ гэдгийг эхний ээлжинд харах хэрэгтэй гэдгээ улсын хурлын гишүүн Ой Эрдэнэ онцоллоо. За ажилд орох